Би далтын даалгавраа хөрөн сувцас компанийн санхүүгийн байдлын тайлан 12 сарын 31-нд өгцөө. За, энэ тайланд нэг хувьцааны мэдээлэлс бусад нь сая төгрөгөөр өгцсөн гэсэн үг. За, тэгэхээр энэ бага тооны алд 6 тэг байна гэсэн утгатай. За, эхлээд үзье. Эхлээд энэ баланс байсан санхүүгийн байдлын тайлан дээр 2005-2004 оноор. За, тэгэхээр бидалтын даалгавар нь энэ шал хоосон байгаа шал талбаануудыг бүлэх ёстой байсан. За, дээр хамгийн эхлээд бид эхний шалмааны нэрлэлтийн хөрөнгийн дүн энэ хоосон байлаа. За, тэгэл нэрлэлтийн хөрөнгийн дүн энд ямар тоо байх ёстой байсан бэ гэхэл дээд талын мөнгө, дансны авлага, бараа материалын нийлбэр байна гэсэн үг. За, тэгэхээр бид нэг бүгдийн томьёо орлуулж хийгээрэй гэсэн даалгавар өгсөн байсан. Эндээл сумаг нь аваад харахаар 1000 галлаа. За, тэгэхээр 2004 он дээр яг ижил томьёо байгаа учраас энийг ийшээ копидч болно. А цэвэр үнцэн хөрөнгөд дараа нь болох ёстой. Цэвэр үнцэн хөрөнгөгийг яаж олох байсан бэ гэх юм бол нийт хөрөнгийн дүн 2000 гэдэг өгөгдсөн байж гээ. 2000-аас хасдаг эргэлтийн хөрөнгийн дүн 1000-аас чинь. За, тэгэхээр цэвэр үнцэн хөрөнгө 1000 галлаа. За, энийг мөн 2004 оны энэ шал руу копидч болно. Тэгэхээр 800 талгалч. За, үргэлжлүүлээд явъя. Доор нийт богино хугацаа төлбөр мөн шал талбай байна. Хоосон. За, нийт богино хугацаа төлбөр гэдэг нь дансны үр, өрийн бичиг, хуримтлагдсан өрийн нийлбэр. За, тэгэл энэ дэл сум гэж авч байгаад энэ дэл талчих. Хажуудлын багт энэ томьёо копидч болно. 200 харгаллаа. За, дараа нь дараагийн хаос нь нийт үр байгаа. Нийт дөр гэдэг нь богино хугацаа дөр, урт хугацаа дөрийн нийлбэр байдаг. Богино хугацаа дөр чинь 300 хар байсан. Үүндээ нэмдгэн урт хугацаа бонд, энэ урт хугацаа дөр байна. За, 1060 галлаа. За, нэг мөн хажуу талгаа копидч болно, 800 болж байна. За, ингээд бид нар ямалж ийсэн балансыг гүйцээд бүгэлжлээ. За, одоо дараа нь хүнс эсвэл компани орлогын тайлан 12 сарын 31-нд өгдсөн байж байгаа. За, энэ дотоод байгаа шат талбаануудыг бүгэлнэ. За, хүү датор элэгдлийн өмнөх ашиг гэсэн байна. За, энэ яаж гарах байсан бэ гэх юм бол цэвэр болуулалтаас элэгдэл тооцоогүй үйл ажиллагааны задлыг хасаж гаргах. А тэгэхээр энэ томьёог нь орлуулад өгчлөө. Энийг хажууд ишээ копичээ. За, дараа нь хүү татрын өмнөх ашиг болох ёстой. Хүү татрын өмнөх ашиг гэдэг нь хүү татвар элэгдлийн өмнөх ашигаас элэгдлийн задлыг хасж байгаа. 283.8 боллоо. Бай боллоо. Нэг ажил ишиг копид чинь. За, дараа нь бид олох ёстой зүйл байна. Татрын өмнөх ашиг байна. Татрын өмнөх ашиг гэдэг нь хүү татрын өмнөх ашигаас хүүгийн задлыг хаснатай тэнцүү гэсэн үг. 283.8-аас хасдаг нь 88. 195.88 болж байна. За, нэг юм хажиж шиг копид чи. За, дараа нь бид татрыг олгохгүй. Татвар 40% гээд энд өгдсөн байж гэн. Тэгэхээр саяын дээр татрын өмнөх ашигаас бид 40% тооцно гэсэн үг. Тэгэхээр 185.80-ыг үлддэг нь татрынхаа хувь хэмжээг оруулчихъя. 40%.
Тэгэхээр 2004 оныг олохдаа бид энэ тамаага оолаад авчи. За тэгчээ дараагийн олох зүйл маань цэвэр ашиг байсан. Цэвэр ашиг гэдэг нь дотор өнөх ашигласаа дотор хасч байгаа. Тэнцүү. Зөв ерэн тав аяас хасдаг нь 78 гоо. 117 тав болж байна. За энэ үзүүлэлтийг хажиж энэ тамгийн хажиж оолч тэр 121 8 боллоо. За тэгэхээр ямар ч гэсэн бид нар алгын тайлангийнхаа гаргачлаа. Төрөө бид нар балансаа гаргачихсан байж байгаа. За одоо юу болох ёстой байсан бэ гэхээр энэ нэг хугацааны мэдээлэл гэж байна. Энгийн хугацааны үнэд өгөгдсөн байж гэн 23 26 гэж. За энэ дор нэг хугацааны ашиг юу болох ёстой байсан? Нэг хугацааны ашиг гэдэг юм аа. Цэвэр ашигийг хуваадаг нь хугацааны тоо байна. Н доор B46 дээр хавцааны гаргасан тоо 50 сая ширхэг гэсэн байна. За тэгэндээ ингээ хуваачих. Тэгэл 235 боллоо. Аа тэгэл эхлээд копи дээр тэгэндээл юу ашиж байгаа бидний нөгөө хавцааны тоо байна. Копи дээр хөдөлчихөж байгаа учраас альт нь нэг солиод оруулчих. Тэгэхээр 244 гарлаа. За нэг хугацааны ногдол ашиг гэсэн байна. За нэг хугацааны ногдол ашиг нь бид энэ ногдол ашиг гэсэн хэсэгт энэ 57.5-ыг авна. Хуваадаг нь 50 сая даваачиж байгаа. 50 даваач байгаа гэсэн үг. За тэгээд нөгөө талд нь аваад үзэх юм бол энд дээр бид нэг хуцааныхаа тоог залруулаад хаадагч хэрэгтэй 50 106. За нэг хуцааны бүлтгэлийн үнийг ол гэсэн байна. За тэгэл BVPS гэдэг нь book value per share гэсэн үг. За энийг олохын тулд бид нар баланс дээрээс нийт хувьцаа эзэмшигчдийн өмчийн дүн авах ёстой. За энд баланс дээр бид хэн үзүүлэлт мэн 940 байжээ. Хуваадаг нь хувьцааны тоондоо хуваана. 50-та. 18-80 боллоо. За өмнөх оныхоо оруулахаараа бид нар энэ хувьцааныхаа тоог зас чинь 50-аар олчихно. За тэгэл нэг хувьцааны бүлтгэлийн үнэ 18.80 17.60 гэж. За дараа нь нэг хувьцааны мөнгөн уусгалыг ол гэсэн байна. За тэгээ кэш флоу пер шэйр гэсэн. Мөнгөн уусгал гэдэг нь цэвэр ашиг дээр илэгдлийг нэмсэн үзүүлэлт байдаг. За тэгэхээр дэжээ яваад чи. За тэгэхээр мэдээлэл цэвэр ашиг маань энэ B35 дээр 117.5 байсан. Энд дээр нэмдгэн илүүдийн залтал энэ 100 байчихна. За тэгэхээр бид нар энэ үзүүлэлтийг хаалтанд авч хагаад хувьцааныхаа тоонд хавах хэрэгтэй. Хуваадаг нь хувьцаа бид нар хайнд 50 биш. Тэнцвэр. Тэгэхээр нэг хувьцааны мөнгөн уусгал 435 боллоо. За энэ үзүүлэлтийг бид нар хажид ишгэ копид жагаад хувьцааны одоо хэмжээ засчин. За энд доотлоо найдлааж жагаад хувьцааныхаа таг болчихлоо. За тэгэхээр нэг хувьцааны мөнгөн уурсгал
4 24 гарлаа. За ингээд бид нар баланс олгын тайлангаа нэг хэвцээний мэдээлэлтэйгээр гүйцэж бүллөө. За бид дал техникийн хэсэг маань ингээд дуусч байгаа. Би талтын дараагийн хэсэг нь санхүүгийн тайлангийн шинжилгээ хийх ёстой. За тэгэхээр бид санхүүгийн тайлангийн шинжилгээг 2005 онд хийнэ. 2004 оноос энэ 2005 онд хийн. За тэгэхээр санхүүгийн тайлангийн шинжилгээний эхний бүлэг харилцаанд хөрөх чадрын харилцаанд байдаг. За тэгэхээр энэ дотор эхлээд эргэлттэй харилцаа байдаг. Current relation гэдэг. За тэгэхээр бид нар цааны шинжилгээний үзүүлэлтүүдийг энэ шал талбар дээр нөгөөж бичих ёстой байсан. За тэр эргэлтийн хайлцаа. Эргэлтийн хайлцаа гэдэг маань эргэлтийн хөрөнгийг богино хугацаа төлтөлбөр туваадаг үзүүлэлт байдаг. За тэгэх юм бол энэ дээр тэнцүү гэж авч жагаад эргэлтийн хөрөнгийн дүн 2005 оноо гэсэн шээс эхний багныг авна 2005-ыг хуваадаг нь богино хугацаа төлтөлбөр 310 байжээ. За тэгэхээр 323 гарлаа. За дараа нь төргөн хөрөх чадрын харьцаа quick ratio гэдэг төргөн хөрөх чадрын харьцаа нь хат тамиг орлуулъя. За энэ төргөн харьцааг ичээд хаалт нээж агаад эргэлтийн хөрөнгөөс бараа материалыг хасаад 625-ыг хасаад за ингээд хаалтаа хаагаад хуваадаг нь богино хугацаа төлбөр байдаг 310 тухайлаа. За тэгэхээр 124 гарлаа. За тэгэхээр энэ алтны үржүүлэх дэндүү тавьсан байгаа. Тэгэл энэ үзүүлэлт удаа гэдэг үзүүлэлтээр явдаг. Жишээлбэл эргэлтийн хайлтсаа юу гэсэн үг вэ гэх юм бол эргэлтийн хөрөнгөөр богино хугацаа төлбөрийг 323 удаа төлж чадна гэсэн утгатай. Тэр удаа гэдгийг энэ үзүүлэлтийн нэмбэл тэмдэглэдэг. За дараагаар нь хоёрдоор бүлэг хайлтсаар орно. Хоёр актив менежментийн хайлтсаанууд асет менежмент гэшээ. За яагаад актив менежментийн хайлтсаа гэж нэрлсэн юм бэ гэхэл дандаа актив талын үзүүлэлтүүд энд хамрагдана гэсэн утгатай. За тэгэхээр бараа материал эргэж. Бараа материал эргэлтэд инвентори гэдэг нэр өгөөшө гэж байгаа. Энийг олохын тулд борлуулалтыг бараа материалын дүнд баадаг. За олгын талын дээрээс бид нэр борлуулалтынхаа дүнг авъя. 30,000-ыг хуваадаг нь бараа материал. Тэгээ 488 боллоо. За дараагийн үзүүлэлт болол төлөгдөг өдөр. За энэ яаж гарах вэ гэх юм бол авлагын дүнг нэг өдрийн бодлолтод хуваадаг. За тэгэхээр хуваалт нь хаалтаа нээж агаад нэг өдрийн бодлолтыг олохын тулд жилийн бодлолтыг хуваадаг нь жилийн хоногт хуваачих нь 365 хоногт. Ингээд хаалтаа хаана. За тэгэхээр бидний энэ үзүүлэлт маань 45 бүхэл 625 хоног гэж гарч байна. Уриал хэлбэл бараагаа залчаад 45 хоногийн дараа мөнгө авдаг гэсэн үг. За тэгэхээр бодлогын дадлагын тайлбар юу бид даалт хийлдэл энэ таслалаас хойш 2 ороо аг ус учраас сүүлийн тоог нь хасчихъя. Тэгэхээр 45,163 боллоо. За дараа нь үл хөдлөх хөрөнгө буюу актив хилэгцээ хайлтсаа үүнийг олохын тулд бид нар бодлуулалтыг хуваадаг.
Үйл хөдлөх хөрөнгө гэдэг нь цэвэр үнэтэй хөрөнгө гэсэн үг юм мянгад авах. За тэгэхээр 3 галлаа. Тэгэхээр энэ үзүүлэлт нь манай үйл хөдлөх хөрөнгө маань бодлолтод 3 удаа бүтэн оролцлоо гэсэн санааг гаргаж байгаа. За дараа нь нийт хөрөнгө буюу активийн хэрэгцээ харьцаа гэж байгаа. Энэ мөн бодлолтын дүн хувааг нь ийд хөрөнгө гэсэн учраас энэ 20,000 тоо гэсэн үг. За тэгэхээр 1.5 боллоо. За сангийн тайлангийн шинжилгээний 3 дахь бүлэг нь үйл төлбөрийн менежментийн харьцаанууд. За энд дандаа үйл төлбөртэй холбоотой үзүүлэлтүүдийг авдаг. Эхлээд үрийн харьцаа байдаг дебет ришүү. Энийг олохын тулд нийт үрийн дүнг нийт төр 1060 хуваадаг нь нийт активийн дүнд хуваадаг. Нийт үрийн дүнг хуваадаг нь тэгэл 53 хугаалж байна. За энэ харин яваа чарай. Процентын тэмдгийг. За дараа нь үнцэн ашигаар хүүд төлөх харьцаа гэж байна. За тэгэл үнцэн ашигаараа бид нар хүүгээ зээлийн хүүгээ хэдэн удаа төлж байгаа вэ гэдгийг энэ үзүүлэлт харуулдаг. Тэнцүү. Үнцэн ашиг гэдэг нь хүү датрын өмнөх ашиг үүдэг. Хүүдэс юм шиг 283.8 хуваадаг нь хүүгийн залдад 88 байсан. За тэгэхээр 323 галлаа энэ үзүүлэлт. За дараа нь хүү татвар элегдэл асуудлын өмнөх ашигтай тогтмол залдал төлөх хэлцаа гэсэн байна. За тэгэхээр энэ тамиг нь зөвхөн үзүүлэлтүүдийг оруулъя. Хүү татвар эргэлтлийн өмнөх ашиг маа тохиолдолд B20-ийн эштер байж байна. Энэ 383. Нэмтгэн битэлийн балансаас гадуур энэ нэг үзүүлэлт байж байгаа. Түрээсийн төлбөрийг багтаасан үйл ажиллагааны зардал гэж байгаа. Энийг оруулж ирэх ёстой. Энэ 28. Алтаа хаагаад хуваадаг юм. Дахиад алтаа хийж хаагаад хуваалт нь бидэл хүүгийн зардал аван нэмтгэн тогтмол залдал нөхөсөн энэ 20 зэр нэмтгэн C47 нөгөө төлөөсөн төлбөртөө үйл ажиллагааны залдал авчих ёстой нэмлээ. Ингээд энтгээд харъя. За тэгэхээр бидний энэ үзүүлэлт энд 303 удаа галчээ. За харьцааны шинжилгээний 4 дахь бүлэг нь ашиг ажиллагааны харьцаанууд байдаг. Profitability ratios гэдэг. За тэгэхээр ашиг ажиллагаа гэж байгаа юм чинь дандаа энэ ашиг энэ харьцаанууд орох ёстой гэсэн үг. А тэгэхээр эхлээд бодлолтын ашигт ажиллагаа profit margin on sales гэж байгаа. Тэнцүү. За бидний ашиг орлогын тайлбар дээр байгаа. Зээл ашиг 117.5 байсан. Хуваадаг бодлолтын дүнд хуваа 30,000.
Тэгэл 3.19 хугаалж гээ. За энэ хугаалах хэвээр. За дараа нь нийт актив өгөөч. Энэ цэвэр ашгийн хуваадаг нийт актив байдаг. Цэвэр ашгийн 110 талаар нь тавиг хуваадаг нь нийт актив манахаар 2000 байна. 5.19 хугааллаа. Үндсэн ашгаар активыг нөхөн сэргээх чадварын харьцаа гэж байна. Үндсэн ашиг гэдэг маань хүү дотрийн өмнөх ашиг байдаг 283.8 хуваадаг нь нийт активийн дүн. Нийт хөрөнгийн дүн гэсэн үг. 14.2 гарлаа. За, сүлдний эзэмшлийн өмч өгөөж, return on common equity ROE гэдэг тэнцүү цэвэр ашгийг хуваадаг нь эзэмшигчдийн өмчийн дүн байна. За тэгэхээр энэ 940 гэсэн үг. Энэ 940 энгийн хувьцаа хоригдсан ашиг хорийн нийлбэр гэдгийг бас малтаж болохгүй. Хуваалаа. Тэгэхээр 12.5 хугаалч. За харьцааны үзүүлэлтийн 5 дахь бүлэгт зах зээлийн үнэлгээний харьцаанууд байдаг. За хамгийн эхлээд үн ашгийн харьцаа байдаг. Price хуваадаг нь earnings. За тэгэхээр хувьцааны үн 23 хувьцааны үн 23 бага нь хувьцааны мэдээлэлтээсээ авна. Хуваадаг нь ашигт нь хуваа. За энэ бид нар өмнө тооцсон байсан. Хуваад гаргахаар 9.9 гарлаа. Дараа нь үн мөнгө уулцлын харьцаа байдаг. Тэнцүү 23-ыг хуваадаг нь нэгж хувьцааны мөнгө уулцлын 4.35-ын доор байж гэн. 5.29 гарлаа. Нэгж хувьцааны бүртгэлийн үнэлгээ. Нэгж хувьцааны бүртгэлийн үнэлгээг олохын тулд эзэмшигчдийн өмчийн дүнг энэ 940 хуваадаг нь хувьцааны тоонд байна. Тэгэхээр 18.80 гарлаа. Зах зээлийн үн бүртгэлийн үнэлгээний харьцаа. За тэгэхээр зах зээлийн үн маань бидний хувьд энэ 23 хуваадаг нь бүртгэлийн үнэлгээ төвөнд тооцож гарсан энэ 18.8 гэсэн үг. Хуваалаа тэгэхээр 1.22 галч байна. За нэм бидалтын ажил ингэж хийгдэж дууссан байх ёстой. Яг санда бид нар энэ хүн социал компани санхүүгийн харилцааны шинжилгээг 5 бүлгээр тооцлоо. Анхаарал тавьсан баярлалаа.